Юуны өмнө өнөөдөр телевиз үзэж байгаа үзэгчид болон ирсэн сэтгүүлчдээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбоо, Монголын сагсан бөмбөгчид анх удаага сагсан бөмбөгийн дэлхийн аварга буюу ерөнхий олонх цэцлэгийн сургуулийн дэлхийн аварга шалгаруулах сагсан бөмбөгийн тэмцээнд амжилттай оролцоод ирсэн хурал эхэллээ. Тэгээ энэхүү дэлхийн аваргад оролцсон тамирчид болон дасгалжуулагч албаны хүмүүс өнөөдөр хэвлэлийн хурлыг зарласан. Тэгээ энэхүү хурал дээр Монголын баг та бүгд өмнө нь мэдээллийг сонсч ирсэн. Эрэгтэй баг маань 17 орон орсон, дэлхийн шилдэг 16 орон орсон багаас шилдэг 5-д орсон. Эмэгтэй баг маань шилдэг 4 хожиж 3 хожигдож 11-р байранд орсон байгаа. Тэгээд юуны өмнө энд ирсэн сэтгүүлчид та бүгдэндээ манай багш дасгалжуулагч нар мэдээллийг өгнө. Тэгээд эхний мэдээллийг Монголын эмэгтэй сагсан бөмбөгийн холбооны ерөнхий даргаар ажиллаж байгаа мэдээллийг Болормоо багшийнэ, спортын мастер Болормоо багшийнэ. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За ингээд 5 сарын 21-ээс 26-ны өдрүүдэд Бээжин хотод дэлхийн сурагчдын 3 хүсэн сагсан бөмбөгийн тэмцээнд Монголын эмэгт охид өвгүүдийн баг амжилттай сайн оролцоод ирлээ. Тэр тэмцээн маань бол 2 жилд 1 удаа зохиогддог юм байна. Тэгээд монголчуудаас бол ерөөс анх удаа манай охид хөвгүүдийн баг ерөнхий боловсролын сургуулийн охид хөвгүүдийн баг маань оролцож энэхүү бас тодорхой хэмжээний амжилтыг бас ер нь бол яг насныхаа үеийн 95, 96, 97 насны хүүхдүүдийн ангилалтай тэмцээн байсан. Энэ наснд бол манай өсвөр үеийн охид хөвгүүд хэр хэмжээний амжилт гаргасан бэ? Бас 5 тэрбум хүүхдүүдтэй хэр хэмжээнд ур чадвараа өрсөлдөж сорьсон бэ гэдгийг бол та бүхэн тодорхой хэмжээний мэдээлэлээр авсан байгаа. За ингээд манай хөвгүүдийн шгшээ багийн дасгалжуулагчаар олон улсын хэмжээний мастер дасгалжуулагч багш эрх баяр багш маань явсан байгаа. Охтуудын шгшээ багийг спортын мастер отгон сургууль багш дасгалжуулагчтай ингээд миний би Монголын эмэгтэй сагсан бөмбөгийн холбоог төлөөлж энэхүү үйл ажиллагаанд оролцсон байгаа. За эмэгтэй ерөнхий юуг хэлсэн бэ? 19 багаас 11-р байранд орсон байгаа охтууд. За хөвгүүд болохоор 16 багаас 5-р байранд орсон байгаа. За тэгээд тэр тэмцээнд бол бид нэг гэр бүл гэсэн бас тийм урайтай тэмцээн маань явагдсан байгаа. Маш олон Бээжин хотыг хятад орныг бас тодорхой хэмжээний түүх дурсгалын газруудаар бид нарыг бас аялуулж сагсан бөмбөгөөр бид нар яг 5-6 хоног нэг гэр бүл шиг тэнд яс үндэс одоо ямар нэгэн тийм одоо хэл ярианы бас тодорхой хэмжээний хэл нэвтрцгүй байсан гэсэн бид нар сагсан бөмбөгөөр эвдэж нэг гэр бүл болж одоо тодорхой хэмжээгээр бол тоглож одоо сайхан 6 хоног өнгөрөөсөн байгаа. За манай охид хөвгүүдийн багт бол ур чадвар бол одоо дэлхийн төвшөнд бол одоо энэ насны хүүхдүүдийн хувьд бол ур чадвараар бол ерөөсөө ямар ч багаас дутхааргүй маш сайхан ур чадвартай тоглолтыг бол үзүүлж олон зрителийг бол уухайлууд нь дуудуулж ийсэн. Гэмн нь яг манай нэг дутагдал байдаг. За нуруу бол маш намхан байсан. Жишээ нь одоо манай охидын баг анхны тоглолтоо хятадын багтай хийсэн байгаа. За тэгэхээр талбай дээр метр 80-аас дээш 3 тоглогч гарч ирж тоглолцсон байгаа. За хамгийн өндөр нь болохоор метр 95 та тоглогч бол тоглосон. За тэгээд нэлээд ширүүн өрсөлдөөнтэй бас тоглолт явагдсан байгаа. Монголыг бол бас тодорхой хэмжээнд жижигхэн намхан тоглогч нар гараад ирэхэд бас жоохон тийм басангуй байдлаар ингэж харж тоглож исэн боловч манай охтууд бол маш холын зэн шидэлтүүдийг бол маш их оновчтой довтлогоонуудыг хийгээд байсан. Тэгээд эсрэг баг маань яг шийдэрээ тоглолтыг тактиктэй шийдэрээ тоглолтыг бол одоо юу яаж тоглоод манай охтой бол 21 13 харьцаатай онооны харьцаа байсан. Тэгээ бусад багуудтай харьцуулаад одоо хятадын багтай бусад багууд яаж тоглож вэ гэхэд бол ерөөсө 21 10-ын дотор тоглолтууд явагдаж исэн. Тэгээд нэлээд сайн амжилттай тэр том их гүрний багтай тийм сайн тоглолцоо одоо охтуудынхаа дасгалжуулагч буюу тамирчтай бол их баярлж талархаж байна. За тэгээд энэхүү үйл ажиллагаа одоо энэ уралдаан тэмцээнд бид нарыг бас тодорхой хэмжээгээр энэ тэмцээн уралдаанд оролцсон одоо эрхийг нээж өгсөн үндэсний сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Эс Эрдэнэ буюу Наримчгийн дарга Тулгаа мөн спортын дунд сургуулийн захирал Зоригтбаатар багш нартай баярлсан талархсан илэрхийлж байна. Багш сурагчдынхаа өмнөөс. За тэгээд ерөнхий тэмцээний маань охид хөвгүүдийн маань тоглолтыг одоо нэг бүрчлэн
багш тасалгаажуулагч маань тайлбарлаа тийм ямар зоонд хуваагдаж ямар багтай ямар өрсөлдөөнтэй тоглосныг одоо манай хоёр багш нар бол та бүхэнд дэлгэрэнгүй ярилцж өгнө. За эх хоёр багш. За сайн байцгаана уу. Энэ өдрийн мэнд хүргэе. За манай хүүгүүдийн баг маань бийж хотод зохиогдсон энэхүү 3/3 дэлхийн тэмцээнд оролцоод амжилт үзүүлээд тодорхой хэмжээний амжилт үзүүлээд ирлээ. Хүүгүүдийн баг маань хэсэгтээ Франц, Иран, Унгар, Монгол гэсэн ийм 4 багтай хэсэгт орсон. За энэ хэсэгт маань бол хамгийн одоо бид бүгдийн ерөнхийдөө бас нэг жоохон имиж юусэн баг маань болохоор Ираны баг байлаа. Ираны баг маань нуруугаар өндөр, 2 өндөр тоглогчтой, хоёулаа нь 2 м орчим өндөртэй. Хоёр нь бол манайхантай адилхан ойролцоо байсан. Тэгсэн хэдий ч бид тэр өндрүүдийн эсрэг бас тодорхой хэмжээний тактик бэлдэж тоглолоо. Тэгээд хүүхдүүд маань маш сайн тоглосон. Ингэснээр Ираны багийг манайх хоцсон байгаа. За тэгээд дараагийн тоглолт маань Францын багтай байлаа. Францын баг бол бас нуруус манайхыг бодвол бас ерөнхийдөө өндөр. Ерөнхийдөө ойролцоо байсан. Маш их шидэлтэй, уур чадвартай ийм баг байлаа. Францын багта их нэмэлт цаг гарч тоглосон байгаа. Тэгээд манайх хоцсон байгаа. За дараагийн баг маань Унгарын баг байсан. Унгарын багт бид нэр хожсон ч бай, хожигдсон ч бай ялгаа авахгүй. Хэсгээс нэгээр гарахаар байсан учраас яг бас хүүхдүүдэд тамирчтайгаа ерөнхийдөө амраах байдалтай тоглоулъя гэж зорьсон байгаа. Тэгээд мэдээж бас яг хожихыг л бодсон. Тэгээд Унгарын багт бол хожигдсон. Тэгээд хэсгээсээ 1-р өрөөр гарсан. За тэгээд гараад нуглаан дээр Болгарын багтаа таарсан. Болгарын багийг хэрвээ хоцсон бол цаашдаа Хятадын багтаа медалийн өнгө солих тийм тоглолт хийх байлаа. Тэгээд Болгарын багт хожигдсон. Болгарын баг бол манай багаас маш их айсан байсан. Маш их имижсэн. Болгарын тасалжуулагч дараад нь бас бидэнтэй бас ярьсан. Бас хэцүү ийм тийм байна, ийм байна гэж яасан их дотн байсан ер нь. За тэгээ Болгарын багтаа болохоор манайх согоорхоно хожигдсон байгаа. Тэгээд гараад рейтинг буюу ранк өсгөх тоглолтуудад цаашдаа оролцсон. Эхний тоглолтод Эстоны багтаа тоглож бас хүнд тоглолт хийсэн. Тэгээд тал оноогоор бас нэг цаг сунгаад бас хожигдсон байгаа. За ингээд эцэст нь бас Аздаа бас дээгүүрт ордог маш сайн тоглогч нартай энэ Тайваны багтаа таарсан байгаа. Маш их өндөр чадвартай бас нуруулаг ийм тамирчид байсан. Тэгээд Тайваны багтаа тоглоод Тайваны багийг хожоод 5-р хайрны төлөө тоглосон. Тэгээд 5-р хайранд орсон байгаа. За нэг юмрхүү тоглолт болсон доо. Баярлалаа. За олон сүрэн. За сайн байцгаана уу. За манайх нийт ирэх эмэгтэй 19 баг орсон 400 хуваагдаад манайх С зоо буюу 5 багтай зоо болоод Хятадын баг, Бэлэг, Эстон, Сингапур гэсэн багуудтай нэг зоонд орсон байгаа. Ерөнхийдөө бусад зоогообуд бол бас нэлээд хүчтэй Европын 2 оронтой тийм зоонд орсон байгаа. За эхний тоглолт Хятадтай тоглож 21-13-аар хожигдоод дараа нь Бэлэг, Эстон 2-тай яг дараалаад 1-2 тоглолтын зайтаагаар тоглоод Бэлэгтэй тоглоод манайх бас хожигдол аваад Эстонтой тоглох юм бол манайх зооноосоо 3-аар гарах тийм тоглолт байсан. Тэгээд Эстонтой тоглоод тал оноогоор 1 оноогоор хожигдсон байгаа. Тэгээд Сингапуртайгаа тоглоод 15-3 харьцаатаар юусаа хожигдсон байгаа. За эндээсээ гарч ирээд Унгартай тоглолт маань болохоор ерөөсөө 10-ын дотор тий 10 дотор багтах тоглолт байсан. Тэгээ Унгартайгаа тоглоод 9-р байрны эрхэн дээр үлдээд Тайландыгаа хожвол 9 хожигдвол 11 рүү болохоос нь тэгээд дараа нь
тоглоод хожигдол аваад 11-р байрын төлөөс Индонезитай тоглоод хожсон байгаа. Тоглолтууд ерөнхийдөө иймэрхүү явцаа. За манай багш нар албаны өмнөөс ярьсан удахгүй тоглогчид багийн ахлагчид бас санал айлна. Тэгээ юуны өмнөөс 18 насны улсын аварга түрүүн бас суугаад байсан. Энэ хүүхдүүдийг яаж шалгаруулсан бэхээр одоо энэ Увс аймаг Увсаас TLG-ийн 2 хүүхэд ирээдүйн зохицолборын эрэгтэй хүүхэд байгаа. Эмэгтэй Дорноговь, Дархан, Баян хонгор гэсэн багуудын шигшээ баг 18 насны улсын аварга шалгаруулалт тэмцээнээс шалгаруулсан. Тэгээ энэ хүүхдүүд маань одоо 7 сарын 6-наас бас Америкт континентал капт орно. Мөн 13-наас 15 насны тэмцээн хийгээд шигшээ баг бүрдүүлээд орон даяар бид нэр шалгаруулад одоо Америкийн нэгдсэн улсад 7 сарын 6-нд явж тэмцээнд оролцож байгаа. Нийт 50 хүний бүрэлдэхүүнтэй Америкийг зорих гэж байна. Тэгэхээр бид нар үндэсний хэмжээнд хөгжүүлэхийн тулд хүүхэд бага наснаас нь эхэлж байгаа. Тэгээд бидний бас нэг том зорилго эмэгтэй сагсан бөмбөгийг бас маш их анхаарч ажиллаж байгаа. Тэгээд эмэгтэй Монголын үндэсний суперлиг эхлэлттэй адилхан эмэгтэй легион руу оролцсон. Одоо 6-аас 12 легионоор авчираад эмэгтэй лигийн тэмцээнийг үндэсний хэмжээнд хөгжүүлэхээр лигийн тэмцээн 10 сард эхлэх гэж байгаа. Мөн дээрэс нь энэхүү тэмцээнд бас оролцоход багш нартай болон хүүхдүүдтэй ард нь байгаа эцэг эхт нь маш их баярлалаа гэж хэлсэн. Юу юм бэ гэхээр Монгол хүн олон улс төв дэлхийн тодтголтой ерөнхий боловсролын тэмцээнд оролцоно гэдэг өөрөө том юм. Тэгээ оролцоод шагналт 5 дугаар байранд орно гэдэг бол энэ Монголын спорт, багийн спорт хөгжиж болох боломжтой шүү. Хүүхэд байхдаа онцгой нэгэн гентэй авиаслаг Монгол хүмүүс гэж миний ярих дуртай үг байдаг. Тэгээ Монгол хүн багийн спортоор сагсан бөмбөгөөр дэлхийд 5-д орчоод байгаа гэдэг бол энэ бол баяр. Тэгэхээр Ираныг хожно гэдэг бол Иран өөрөө өнгөрсөн оны 13 оны Ази аварга чансаа гараад Азид нэгт байдаг. Францын багийг та нар мэдж байгаа NBA гэдэг Тони Паркер, NBA-гийн супер Николас Батум, Европын аварга болсон. Одоо олимпик дэлхийн аваргад бас өндөр эдний өсрөөнийх нь ерөнхий боловсролын сургуулийнх нь шигшээ баг гэхэд бас л үнэхээр өндөр амжилт үзүүлж байгаа. Энэ бол бас зүүд биш ямар ч байсан бодит ажил боллоо. Тэгэхээр ямар ч байсан багш нартай болон авч явсан бас энэний ард бас 3-4 сар бэлтгэл хийсэн багш нартай энд ашигт бас баярлалаа гэж хэлье. Дээрээс нь багийн ахлагчаар ажилласан Дөлгөө бас сэтгэл тамирчныхаа угаас бас мэдээлэл нэ. Юуны түрүүнд энэ тэмцээнд явуулж гисэн Монголын сагсан бөмбөгийн үндэсний сагсан бөмбөгийн холбоонд баярлалаа гэж хэлье. Тэгээд бид нэр энэ тэмцээнд явсандаа маш их баяртай байгаа. Маш их туршлага хоримтлуулсан. Тэгээд өндөр багийн эсрэг яаж тоглох вэ? Намхан хурдтай багийн эсрэг яаж ухарж энэ багшийнхаа зааж өгсөн одоо тактик төлөвлөгөө комбинац багшийн зааж өгсөн юмар л тоглож багуудтай ерөнхийдөө сайн тоглосон. Тэгээд 3-4 тоглолт ерөнхийдөө нэмэлт цаг шийдэгдсэн байгаа. Тэгээд энэ хүүхдүүдтэй бас хүүхдүүдийн хүндэтгэлийг арга хэмжээ болоод багш нартай зориулсан үндэсний сагсан бөмбөг болон Монголын сагсан бөмбөгчд бас 6 сарын 1-ний өдөр үндэсний цэцэрлэгт хүрээлэнд 3-3 сагсан бөмбөгийн бас одоо 18-16 насны үндэсний хэмжээний том тэмцээн хийх гэж байгаа. Тэгээд энэ юу юм бэ гэхээр бид нар энэ 3-3-аар олимпиад орох гэж байгаа энэ төрөл. Тэгэхээр Монгол хүүхдүүд яг гадаа яг ингэ тоглолтод ингээд яг эхэлдэг болохоор энэ хүү тэмцээн бол яг монголчуудын яг зохицсон тэмцээн байгаа. Тэгэхээр бид нар энэ бүгдээрээ манай өмнө нь эмэгтэйчүүд маань Азийн аварга анхны Азийн аваргад мөнгөн медаль авсан, эсний наадмаас хүрэл медаль авсан. Энэ бол ерөөдөө амжилттай тоглох боломжтой. Тэгээд хооштой бид нар бас Монголын сагсан бөмбөг эвтэй нэгтэй байгаад бид нэг гэрүүлэгсэн төслийг бас хэрэгжүүлж байгаа. Тэгээд Монголын сагсан бөмбөг үндэсний хэмжээнд хөгжөөд олон улсад гарах бүрэн боломж байна. Тэгэхээр бид нэр бол маш сайхан зорилтыг тавьж байгаа. Сагсан бөмбөгийн спорт энэ хэмжээнд хөгжнө гэдэг дэлхийн аваргад оролцоод 5 дугаар байранд орно гэдэг бол энэ бол одоо үнэхээр өндөр бас. Тэгэхээр юуны өмнө нийт Монголын сагсан бөмбөгийн үеийн ахмадууд та бид бүгдийн тэдний үйл ажиллагааг үргэлжлүүлж байгаа учраас дээд үе болон ахмад үе бүх үеийнхэндээ бас талархал илэрхийлээ Монгол хүмүүс дэлхийн аварга, сурагчдын дэлхийн аваргад энэ амжилт гарсан. Баярлалаа. Тэг ямар ч байсан манай багийн охтууд болон хөвгүүд одоо үнэхээр ирээдүй болсон шилдэг тамирчдаараа бид нар бас бахархаж байна. Тэгэхээр бид нар Америк өөрсдийнхөө хэмжээнд бас маш олон ажлыг хийхээр төлөвлөж байгаа.
тэгээд За ингээд бас хэлэх бас нэг зүйл байна. Энэ 8 сурагчид маань бас тодорхой хэмжээний ерөнхий боловсролын сургуульд тэгээ биеийн тэмрийн багшаар бас Сагсан мөнгөний спортын аавсгийг заалгасан клубын дасгалжуулагч, спорт хороодын дасгалжуулагч дандаа Сагсан мөнгөний спортын аавсгийг анхлан заалгасан энэ олон сайхан шавнар төрүүлсэн энэ багш нарт нь бас баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд миний хувьд бол Монголын эмэгтэй Сагсан мөнгөний холбоог төлөөлөд энэхүү наадамд бас ажиглагч албаны үнээр явсны хувьд бол өнөөдөр охтууд маань тэнхэр хэмжээнд чадвартай тоглогч нар харагдаж байна гэдгийг би өөрөө нүдээр үзээд ирлээ. Манад бол ерөнхийдөө нуруунд намдж байгаа болохоос ур чадвар ерөөсө бусад орны тамирчдаас бол ерөөсө дутхааргүй байгаа. Энд бол би энэ үндэсний Сагсан мөнгөний холбооноос намайг бас тодорхой хэмжээгээр бас манай холбоог бас эмэгтэй холбоог дэмжиж ирээдүйд одоо энэ эмэгтэй тамирчдыг бас Аз дэлхийн тавцанд бас тодорхой хэмжээгээр оролцуулж өгүүлж байгаад нь бас баярлж байгаа. За ингээд энэ давчранд хэлэхэд 29 одоо маргааш нөгөөдөр 2 гэсэн үг. Монголд анх удаа их хурсын баярын тэмцээн 35-аас дээш насны ахмад эмэгтэйчүүдийн дунд Сагсан мөнгөний тэмцээн бол явагдах гэж байгаа. Энэ тэмцээн маань онцгой байдлын ерөнхий газрын зааланд болох юм байгаамаа. Ингээд та бүхнийг бас тэнд бас хүрэлцэн ирж тодорхой хэмжээний бас их янз янзын бас гоё сюрприз зүгээр ахмадын тэмцээн гэдэг маань 35-аас 40 нас гэдэг тийм хэлбэлцэлтэйгээр уламжил болсноор явагдахгүй. Энэ маань бол шал өөр эсрэг талбай дээр бол 35-аас 40 насны 2 тоглогч, 41-ээс 45 насны 2 тоглогч, 46-аас дээш насны 1 тоглогч гэх хэмжлэнгээр талбай дээр яг тийм насны ангилаар анх удаа их хурсын баярын тийм тэмцээн бол явагдах гэж байгаамаа. За сэтгүүлчдээс асуулт байвал манай тамирчид болон оролцсон бүх хүмүүс яг байгаа. Тэгэхээр та бүгд асуулт байвал бас асууж болно. За эхний өдрийн 2 тоглолт гадаа тоглосон. 2 тоглолт. Тэгээд дараагийн өдөр нь гадаа эхлүүлэх гэсэн бас бороо ороод шалан маш их халтираад тэгээ ингээд галантаа манайх эрэгтэй гог маань биш Унгартай тоглох гээд орсон. Зааланд болохоор гадаа 4 талбай дээр зэрэг явсан. Зааланд 2 талбай дээр зэрэг явсан. Миний ажигласнаар бидний ажигласнаар болохоор зааланд бол яг Европчууд болон эсрэг багийнхан маань илүү шийдэл сайтай илүү сайн тоглосон гэж бас дүгнсэн. Манайхан зааланд бол жоохон тааруухан бас тоглолцоодсон. Тэгээд энэ дээр бас би нэг юм бас хэлэх хэрэгтэй гэж бодож энд манай багийн одоо тоглогч Авира маань хөлөндөө шагаандаа бэртэл авсан байгаа яг тэр заалны тоглолтын дээр. За тэгээд тэрнийхээ дараагийнхын тоглолтын дээр дахиад шагаандаа дахиж бэртэл авсан байгаа. За төлгөөний маань бас хурууны шөрмсөн бас хавдсан бас жоохон шийдэлт хийхэд бас жоохон юм нөхцөл байдал жоохон хүндрэл төр. Тэгээд сүүлийн тоглолт юунтай Эстонтой тоглож байгаад бас Авира маань одоо бас өвдгөндөө бэртэл авсан байгаа. Гэхдээ ерөн зүгээр ийм бэртлүүд бас тамирчуунд хамгийн хэцүү байдаг тийм ээ. Багийн спортод одоо нэг нь байхгүй бол бас хэцүү байдаг. Тэгэхээр энийг бас зүгээр бас дуулах зүгээр ах гэж бодож байна. Тэгээд зааланд бол нэг тиймэрхүү яг илүү тоглолцоос европчууд бол эсрэг багийнхан манайх бас жоохон энэ дээр жоохон зааланд тоглоог бол бас хоцчих боломжтой байсан гэж бас дүгнэж байна. Тэгээд энэ ФИФА-гийн дүрмээр албан ёсоор энэ дүрм дэлхийд яг хэрэгжүүлж эхэлж байгаа. Тэгэхээр дэлхийдээ хөл нэр зэрэгцүүлээд хөгжүүлэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр юу юм бэхээр олимп дүртэл оруулахаар ярьж байгаа. Гадаа талбай дээр 3 эсрэг 3-аар тоглодог. Тэгэхээр Сагсан мөнгөний. Тэгэхээр манай хүүхдүүд маань Европод болохоор яг зааланд зөв сураад яг ингээд нэг зааланд хичээлдэг. Манай хүүхдүүд маань болохоор яг гадаа яг өөрөөрөө сурдаг. Тэгэхээр бид нэр үндэсний хэмжээнд бас бодлого бариад хүүхдүүдээ бас зөв эхнээс нь хийх юм бол Монгол хүн хэзээ нэг цагт амжилт гарна гэж миний яриад байгаа асуудал бол гарлаа. Тэгэхээр одоо бид нэр Европ, Франц, Иран эднэрийг бол өмнө нь зургатаар л үзэж хардаг байсан. Өнгөрсөн онд универсиад наадам гэхэд универсиад наадмын шилдэг тамирчид одоо Испанд болох дэлхийн аврагт ирэх гэж байна. Тэгэхээр манай санчиртай өрсөлдөж исэн, бэлгүүнтэй өрсөлдөж исэн хүмүүс маань дэлхийн авраг дээр очих гэж байна. Тэгэхээр бид нэр зургатаар тайлбар хийхдээ
Манай тамирчтай тоглож исэн тамирчид гэж байна. Мөн дэлхийн аварга универсиад наадам гэхээр эмэгтэй сагсчид маань бас универсиадад орсон. Тэгэхээр бид нар бол үнэхээр цэвэр сагсан бөмбөгийг хөгжүүлэхийн төлөө өдөр шөнөгүй явж байгаа багш дасгалжуулагч нар маш олон хүмүүсийн хүч хөдөлмөр байгаа. Тэгэхээр та бүгдэндээ хэлэхэд бид нар Монголын сагсан бөмбөг олон улс үндэсний хэмжээнд хөгжөөд олон улсад гарах маш том зорилготой ажиллаж байна. Тэгээ манай багш дасгалжуулах хүүхдүүдийг соёл спорт аяж жуулчлалын яам 3 цагаас хүлээж авах юм байна. Дээрээс нь спортын бэлтгэлийн төв хүлээж авах юм байна. Манай холбооны ерөнхийлөгч Эрдэнэ сайд төрийн ордонд бас нөгөөдөр хүлээж авах юм байна. За тэгээд залуучуудын холбоо хүлээж авах юм байна. Тэгэхээр энэ бүгдийг яагаад хэлээд байгаа юм бэ гэхээр Монгол хүн нийтийн биеийн тамир, нийт монголчууд хүн ам олноороо тоглодог нийтийн биеийн тамирын спорт, сагсан бөмбөгийн спорт багаараа ажиллаад хамтдаа хөгжих боломжтой юм шүү гэж боломжтой юм шүү гэдгийг манай өсвөрийн залуучууд маань үзүүллээ. Тэгээд өнөөдрийн асуулт байхгүй бол ерөнхийдөө өнөөдрийн хурал дууссан болно.